Энд ингээд хоёр pack байна за юу. Оо, наадахнаас чи Мио баруун талынхаас нь хэд хэдийг задлсан шүү дээ. Энэнээс үү? Миражийнхаас уу? Тий. Тий. Why? Мираж биш дээ чи. 24. Мэдэхгүй наа чи хямдралтай хооронд шаацсан шүү дээ. Оо, Үгүй Мио энэ тэгвэл нөгөө юу юм бэ нанда? Ивентийнхтэй адилхан тэгээ mythic авч болох юм байна. Аа тий. Чи энээсээ 24-ийг задлах юм бол энэ skin ийг авч байна. Тэр л байна уу? Яг хичээ. Нөгөөдг нь хараа да, нөгөөдг нь 2 9 биз дээ. Шүү дээ. Kunai kunai. Юуны? Wraith үү? Тий. Юу вэ чи наа чи яадаг kunai юу гэтээ? Recaller анда. Нэг ялгаа байхгүй. 24 гэхээр чи 3-ыг задалсан байхаа тий. Тэгсэн байхаа. Элита баста. Чи энийг авч болоо Эхний та. удаа задлахад 300 юм уу? Гөө гөө мэ наадах чи хамааргүй нэ. Rust disk шиг харагдчих. Нэр ч гоёдохоор энэ хоёр биз та нэг эвлүүлээд тавьсан текстур шиг л харагдаад наадах чи. Энэ хамгийн гол нь хамгийн сүүлийн level гээд та шалтан. Яа тэр skin юм? Troll юм байна л та угаасаа тэгэл Угаасаа Mirage юмнууд бүгд тэгдэг. Тий, Mirage-ийн өөрийнх нь хэвлэн бүр. Эхний удаа задлахад 300 илүү дээ тий. Хөө. Ээ түнчээ манай юун дутаж би энэчнээс баахт нэг аваа шаачлаа. Оо, тэр Mirage хэрлэмтэй мэлээ гоё шүү дээ. Юунаас вэ? Нүд рүү нутгах шиг. Apex-аас Kunai-аас Юу баах юм авч байна да. За за. 24 шиг гинэ. Энэ 700-аар авна гинэ. 700 үрчих нь 24 гэхээр чинь Үгүй андаа андаа өө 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 бэ чи наа чи эхний хэдэн л хямдарч байгаа. Тэгээ цаашаага event шиг үнэтэй болно гэсэн. Өө би тэгээ 7-ог нь авчлаа шүү хамгийн гол нь. Наа тэг стил хямдралтай байгаа. Тий. А тийм. Тэгвэл энэ чинь хамаагүй хямдхан юм байх юм шүү. 700-аар эхний удаа 300 үлдсэнийг 700-аар юм биш үү тэгвэл. Одоо энэ хараш 700 байгаа л байна. Тийм биш. Тийм биш. Нааш тэгвэл хямдхан л байх юм биш. Тэгвэл одоо ингээд 150 доллараар авч байгаа гэсэн үг. Логик хувьд бол яг үнэн бол. Тэгээд наа чи хэд хэдийг авангуут 700 алга болчих уу? Яг шилдгээр нь авахуулаа шагаад би стандарт чи яаж байгаад. Стил 700 байгаа л гэдэг шээ. Тэр нараа purchased 11 за ингээ 2 2-ыг нээгээд тэгээд 11 шиг болж байгаа заяа. Тэнгүүд би дахиад 12 3-ыг авах хэрэгтэй гэсэн үг. Нэг legendary хоёр нэг яах юм? Оо болж байна. Чарм унаашаас. Мя дээшлэлтэй байж. Дээшлэлтэй. Store руу ороод дээшлэлтэй. Дахиад нэг дээшлэл. Дахиад нэг дээшлэл. Аа наа чи байхгүй тий. Аа энэ for you хүмүүст өөр л байдаг. For you дээр бол нь яг наад юуны чинь pack ны чинь skin үүд байгаадах юм хямдарсан. Энэ тэгэхэд 9 гэж харагдах юм. Гүү дээ. Би сая хоёрыг аваад 9 9. зориулж ингээд баахан Red Horizon skin. Яг тоглолтын баацуудын skin байдаг юм шүү. Тийм л юм шиг шин. Одоо 14-ийг авах хэрэгтэй. Тэгэхээр би Өрчгөн 700 9800. Store. Йоо би бүр яг бүх мөнгөөрөө авах гэж. Доош. Хэрвээ 700-аараа байгаад байвал. Үгүй авч болохоо болоо шаадгийн. Аа зүгээр баг ирсэн байна. Доторх skin ижилхэн л байна та. Тийм хямдралтай. 700-аар авах болоод шүү дээ. Уг нь бүр аймар үнэтэй болдог гэсэн. Энэ баг Хүн ирсэн байгаа нөхлөхөөр цусаа нөхдөг нь аль нь? Skirmisher. Wraith ч болно гэсэн. Сая би зүр байлж байхад л күй дээр skill тэй байхгүй л Wraith авсан л та. Мм. Би гоё. Энийг авч байх. Болон GBS. Одоо би угаасаа бүх мөнгөө авч дуусаад тэгэл яг унах юм байна. Bubble нь EMP-тэй болчихсон. Bubble руу хүн шахаж чадахгүй. Ээ түнжээ мань руу оруулж хоёр GB юм авчлаа шүү дээ. Чи би чи Оо чи 1000 болчихсон. 1000 голоо Тэр шат. Сүүлийнх нь хоёр андаа начи гэхдээ. Одоо 6 Тэгээ байж эдгээр уначих байхаа. Байрлал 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 байрлал. 24-ийг нь авч ич тэрээс өмнө нэг. Үгүй 1% chance унах боломжтой бас. Үгүй юм байна. Тэр нь нөгөөх нь баха bro. А тий хамаагүй өөр гэж юу. Байгаа хуу. Байгаа л үү. Ялгаагүй Тайлбарыг уншия л pack. Гэхдээ хамаагүй өөр юм биш үү? Ер нь л тийм. Ивентээр нь авсан хүмүүсийг бод. Гэхдээ энэ universal шинэ юмнууд ингэж гарахгүй хуу. Түнж дар. 600. 600-ын нийлээд болоо биш. Писта. 25 дотох юм биш үү? Нэр гисэн юу? Аа. Гिच тийм биш. Буурва. За ялгаагүй үстэй 10 доллараар 5 доллар. Яг үнэндээ 1 цент хэмнэ шал. Тийм. 998 болсон биш үү? Одоо. Одоо. Ягаан л бодоод шүү дээ. Шад нэг pack ав гэж шаах юм байна л та. Үгүй. Оунд гинэ. Оунд гинэ. Оо. Аа Шууд шууд орчихсон юм байна. Автоматар ороо. Ямар сонин Ямар ч animation байдаггүй шат те. Тэр нэг лалраад. Кап өгдөг шат. Наач одоо тэгээд Энд чи гэхдээ зөвхөн rate явах те. юм уу? Зөвхөн rate. Курва шал тийм юм ичл.